Байна уу хөгшин? Аа, байна байна. Мань чинь бэлэн болчихсон шүү. За, манай гэрийн гадаа уулзъя андаа. Хөөе гэлээ. Чи ч одоо охин хүүхэд юм байж ч найз найзтайгаа яаж яриад байна? Ээж анх л ингэж ярьдаг шүү. Минийхөө дүүгийнхээ хичээлийг хийлгэж байгаарай. Ээж нь хоолоо хийгээд юм. Хэд юм бол ахаа 8 8 хэдий? Аа, цэвэрхэн багш чараад ойлгохгүй. Цэвэрхэн бич. Ахаа, би танаас хүрд асуугаад байх чинь гоё биш, гоё биш гэдэг юм. За, байж байгаарай. 64 64. Ахаадаа юу руу хараад байгаа? А, юу ч шээ, юу ч. Ямар хэрэг дуртай юм чи? Нэрээ ахаа Болдоо миний үснээс байнгын зулгаагаад ах юм тий. Багш ховсон гэхээр багш асуудлаа өөртөө шийд гэдэг юм. Яаж шийдэх вэ ахаа? Ах нь тэр шийддэг. Их амархан. Нударгаараа шийдэн шүү дээ. Ах нь чамд алтан дүрэм хэлж өгье. Нэг цохивол хоёр цох, хоёр цохивол дөрөв цох. Яа. Хүү ахаа. Нөгөө таны хэлсэн арга чинь бүтдэггүй. Нөгөө Болдоо чинь үснээс дахиад зулгаагаад гэсэн. Тэгэхээр өөдөөс нь нэг цохисон байхгүй юу? Тэгсэн чинь над руу нэг цохиод. Тэгэхээр би хоёр цохиод, дараа хоёр цохиод, дөрөв цохиод, дөрөв цохихоор найм цохиод, найм цохихоор би бүр 16 цохислоо. Тэгсэн ч болдоггүй. Яа. Сайн байна уу? Vivo Mongolia-аас Гэгэс дээр YouTube зориулан бэлэг гардуулж байна. Одоо Гэгэс дээр гэртээ байгаа болов? За, тэгээд дамжуулаад өгчөрээ. Аа, би өгчээ. Би дамжуулаад өгч. Би ах нь ихгүй. Би авч, би авч. Гэгэлээ ахын ширээн дээр чинь гоё юм тавьсан. Тэрийг хар даа. <gasps> Ахаа, та надад зориулж энэ микрофон бэлэг өгсөн юм уу? Вау! Вау! Vivo-гийн юм биш. Вау! Сүүлийн үеийн заяа бүр. Oh my god. Би яг авмаар байсан шүү. Баярлалаа ахаа. Ээ, ямар гоё юм бэ. Гэлээ ах нь чиний YouTube-ыг дэмжиж хар халуунд Vivo Mongolia дэлгүүр рүү зорж бүр сүүлийн үеийн микрофоныг авлаа штэ. Чамд зориулж миний ч одоо хүртэл микрофонгүй явж байгаа болохоор. Vivo-гийн хамгийн сүүлийн үеийн загварын гоё микрофон байна. Тэгээд би авахыг аймар хүсэж байсан. Одоо бүгдээрээ задалцгаая. Үгүй ахаа, энэ чинь Vivo Mongolia надад зориулж бэлэглэсэн гэж байна штэ. Аа, за, ахаа тоглосон юм уу? Гэлээ чи бүр юу ч хийхгүй байх юм аа. Тоссон ах чинь чамд юм хэлээд байна. Бус, ажил хий, мөнгө ол, хар ажил хий, хүний гутал арч, хүргэлт хий. Чи ч одоо хэдтэй билээ? Ахаа, би дөнгөж 9 настай штэ. Пүү, наа чи ёстой алдаг настай. Ахаа, тэгвэл би өөрийнхөө гаргасан календараа зарчиж хүрээд ирээ, окей? Амжилт хүсээрэй. Би хүргэлтээ хийлээ. Bye bye. A few moments later. Ахаа, дууссан. Тэгээд бүр бэлэгтэй ирлээ. Ахаа, нэг гоё явдал болсон. Тэгээд та нар бас миний ингээ гаргасан зуны гэгэс нэрийн зуны гоё календарыг мэдчихэж байгаа үстэй. Тэгээд би ингээд гоё өөрөө очоод үзэгчтэйгээ, үнэнч үзэгчтэйгээ уулзаа календараа хүргэсэн чинь надад айгүй гоё бэлэг өгсөн. Тэгээд бас ганцхан энэ ч биш, бас айгүй хөөрхөн хөөрхөн бас үнэнч үзэгч нар байсан. Тэгээ бүгдэнтэй нь гоё зураг даруулаа. Гоё бэлэг өгсөн. Энэ нь ийм гоё хөөрхөн бамбрууш жихмэл гэх юм уу те, айгүй хөөрхөн айгүй гоё. Гоё. Ямар ч заа. Надад ингээ авахад бол үнэхээр гоё байсан. Та нар Гэгэс дээр Гэгэлэнтэй хамт зуныг угтах уу гэдэг календарыг аваарай. Энэ дугаар нь багш. Миний календар ийм гоё гоё стикертэй. Тэгэхээр та нар хүсвэл календар одоо даалгавруудыг, хөгжилтэй даалгаврууд, зуны даалгавруудыг хийгээд миний Facebook хаяг руу явуулбал би бичлэгнээрээ гаргах боломжтой. Зуныг хөгжилтэй угтацгаая. Bye bye.